байл болгоны хоймөрт ингээ ирээ хийс байх маш гоё харагддаг. Хамт олонтойгоо яг л нэг гэр бүл шиг бид нар бол ажиллаж чаддаг. Нормо хийч гимсэн дараа дараагийнхаа дамжлагуудад бас ажлыг нь гаргаад өгч гимсэн гэл тиймэрхүү чиг үүрэгтэй ажилладаг да. Уй уй удирдлагууд болон одооны энэ удирдлагуудаа маш их баярлаж талархаж явдаг. Сайн байцгаана уу? Намайг Инх Чаргал гэдэг. Би энэ нөхөн засах цехэд ороод 15 дахь жилдээ ажиллаж байна. Миний ажлын онцлог гэх юм бол энэ хевсний алдаа дутагдлыг засаж ойдаг байгаа. Тэгээд дандаа гар ажиллагаатай манах. 15 жилийн өмнө орж ирэхэд бол энэ бидний энэ нөхөн засах энэ машин бол яг хэвээрээ. Бид нар одоо ингээд нэхэх цехээсээ хевс маань ингээд 1-р андангаар ороод ирнэ. 1-р андангийн чанар шалгагч нар бид нарт одоо энэ алдаа дутагдлын хевсэн дээр ямар гэмтэл гарсан бэ тий? Энэ бүгдийг тодорхойлоод зэргийг нь тавьж өгдөг. Гол нь өөрснөө бид нар гарч нөхөн засалтаа хийдэг байгаа. Миний ойлгох гэж байгаа энэ алдаа бол ойо. Энэ бол нэхэх машинаасаа ингээд утас нь тасраад явсан учраас ингээд энэ утас ингээ байхгүй. Тийм болохоор бас бид нар одоо энийг ингээд нөхөж өнгийнхэн дагуу ингээд ойно. Өөр алдаа дутагдлах юм бол хээнэ алдаа, хүнцэн утас, цоорхой, цоохороо гэх мэтлээ ер нь энэ юунууд чинь хевсний чинь алдаа дутагдвал янз янз байдаг байхгүй юу? Тэгээл алдаа дутагдал болгоныг энд бид нар засаж ойно доо. Уй уйийн настангууд тэтгэртэй гарсан эгчнэрээс би бол маш их хэмээг сурж авсан. Тэгээд надад бол одоо бас сурж мэдэх зүйл бол зөндөө байгаа. Одоо ер нь энэ шин орж ирсэн сүүлийн үеийн дарга мастер удирдлагууд бол мэдлэг мэрэгчлэлтэй бас шинэлгээр юмыг бас сэтгдэг. Өдөрт бид нар болохоор бас 9-с 30 м квадратыг нөхөн засах нормтой. Би одоо 15 жил ажиллахдаа би 45 мянган метр квадрат хевсийг нөхөн сссэн байгаа. Бид нар нөгөө гар ажиллагаагаар заримдаа очиж сусдаг байсан. Тэгээд шинэ тоног төхөөрөмжүүд бас орж ирж, хүчин чадлын сайжраад ийм том тоног төхөөрөмж авчир тавиад энэ дээр ингээд хевсээ гүвж очиос нь авдаг болсон. Энэ ажил мэрэгчлэр бол үнэхээр их бахархдаг. Намайг ингээд өдөө зэрэгтэн гэр бүлтэй ажиллахад хамт олон маань ч гэсэн тусалж дэмжиж, удирдлагуудын маань туслалтад дэмжлэгтэйгээр би өдөө 10 хүн жилийн ингэж ажиллаж байгаа. Үй үй удирдлагууд болон хамт олондоо баярлалаа, хайртай шүлт гэж хэлдэй та.